Оройн дөргийн үзэгчтэй Эльсе Интеллижер 2-р болоод 5-р өдрийн оройн 18 цаг 30 минутаас явагддаг ингээ яриа нэвтрүүлэг эхэлжээ. Тэгэхээр манай нэвтрүүлэг 7 хоногийн 2-р ба 5-р өдөр болгонд та бүгдэд шууд ярилцахаар зочдтойгоо онц сонирхолтой сэдвүүдээр ярих болно. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлгээр Монголын шингэрүүлсэн хийн аж ахуй эрхлэгчдийн холбооны удирдах зөвлөлийн дарга Баатар Жов Намсрайн Баатар Жов оролцож байна. Мөн Монголын шингэрүүлсэн хийн аж ахуй эрхлэгчдийн холбооны гүйцэтгэх захирал Баатар Дорж оролцсон. Одоохондоо зочин маань хараах ярьж амжаагүй байна. Нэвтрүүлгийг Шударгагийн фронтын дөрвөн арслан би хөтлөж явуулна. Оройн төргийвэ. За Монголын шингэрүүлсэн хийн холбоо гэж байна. Одоо Монголын хийн аж ахуйн эрхлэгчдийн холбоо гэдэг маань одоо нөгөө эмч нарын холбоо, жолооч нарын холбоо гэдэг үгтэй адилхан. Монголд хийгээр одоо үйл ажиллагаа явуулдаг энэ хүмүүсийн нэгдсэн холбоо гэж ойлгож болох уу? А тэгж ойлгож болно. Танай холбоонд одоо хичнээн аж ахуй ер нь нэгдсэн байдаг. За юуны энэ оройн амраан уулын альтгий нийт телевиз үзэгчдээ Монголын хяч хөрхлийн шинжилгээ хяч хөрхлөгчтэй холбоо 2006 онд шинжилгээ хяч хөрхлөг одоо эхэлж ажиллаж эхэлсэн одоо аж ахуйнууд нийлж зохион байгуулсан энэ хүү хяч хөрхлөгчтэй холбооны удирдах зөвлөлийн даргаар тухайн үед одоо анх Монгол улсад анхудаа шинжилгээ хийн аж ахуй байгуулсан юм компани захирлаар төвлөж ингэж ажилуулсан юм аа. Тэгэхээр хийн аж ахуй эрхлэгчтэй холбоо маань Монгол улсын одоо үйлдвэржилттэй хэмжих Монгол улсад үйлдвэрлэх бараа бүтээгдэхүүний технологиг өндөр зэрэг төрөхийн тулд шингэрүүлсэн хийн байгалийн хийн одоо хэрэглэгийг ард иргэдэд ойлгуулах, сурталчлах, хэрэглүүлэх, сургах ийм зорилготойгоор одоо байгуулагдсан. Тэгэхээр шинэ хүний амьдралд ойр хэрэгтэй, хоол хэрэгтэй, ус хэрэгтэй. Гэхдээ нэг агаар байхгүй бол 2 минутын дотор 3 минутын дотор л мэжичдэг. Аж үйлдвэрт одоо төлшөнд юу гэдэг юм? Нүүрс хэрэгтэй, нефть хэрэгтэй, бензин хэрэгтэй, одоо нефтээс гаргаж авч байгаа дизель хэрэгтэй. Амхи энэ дээр ямар ойл одоо хийх юм хий гэдэг зүйл. Одоо өөрөө шатдаг хэлж дээ шүү дээ. Энэ бол одоо магадгүй 20-21 дугаар одоо 100-ны гол одоо шатхуун босх юм уу? Яг энэ ямар учиртай юм бэ? Хий гэдэг зүйл маань. Ер нь та асууж байгаа л дээ одоо 21 дугаар 100-д шатхуун болох юм уу гэж шингэрүүлсэн хийг. Ер нь бол шатхуун болцсон, хэрэглэгээ болцсон ийм үйл ажиллагааг бол манай иргэд бол сайн мэднэ. Дэлхийн одоо хөгжилтэй орнууд юу? Англи, Япон, Солонгос одоо Оросын холбооны улс зэрэг энэ орнууд тэр нь хятад байна. Тэр нь Европын бүх улсууд, Америк бүгдээрээ одоо хийн түлшийг хэрэглэж агаар утаагүй орчинд амьдарч байна л да. Энэ түүхийг бол бүгдээрээ бараг мэддэг байх. За юу мэддэггүй телевиз үзэгчдэд хандаж хэлэхэд бол хийг халаартын системд хэрэглэснээр нүүрс түлхгүйгээр хийн түлшийг хэрэглэж одоо үлснээр агаарын бохирдлаа утаагүй түлш хэрэглэж утаагүй орчинд амьдрах юма гэдгийг Та бол одоо Дашван жил компани гүс ерөнхий захирал тийм ээ гэдэг нь одоо эзэн чиглэл үү. Тэгэхээр монголчууд бол мэдээж хийн түлш гэдэг ямыг одоо газан болдон ажиллаад эхэлсэн. Уг нь бол их сайхан. Хоолыг маш хурдан болгочихیں۔ За нүүрстэй адилхан одоо утаа гараад байх нь гайгүй. Гэхдээ нөгөө талаас бас хамаар байна. Нөгөө дэлбэрэг аюултай байна. Энийг яаж зохицуулах болох вэ? За тэгэхээр манай компани 1998 онос 2000 онд Монгол улсад төмөр замын вагон системээр шингэрүүлсэн хийг хүлээн авах, хадгалах, боллоонуудад ахуйн боллоонуудад зэнийлэх станцыг анх байгуулсан. Хэдэн он гинэ? 98-аас 1998-аас 2000 он. За тэгээд тэрнээс хойш бид нэр одоо иргэдэд анх одоо хий зэнийлэх станцыг байгуулснаас хойш иргэдэд хийм боллооны хэрхэн хэрэглэх вэ, хийм плитгийг яаж ажилуулдаг юм гээд би өөрөө машин дотор байгаа зүйлээ хийлээд тавьчихсан. Энд ята явчихсан. Энэ бол таны машин дотор багтсан үүдэг жижиг аврын
машинуудтайгаа машинтаар ингээд явж байсан удаа би. А энэ дэлгэрэх асуудал бол гэдэг нь бол мэдээж хэрэглэгч юмгаас одоо хойгоо гаргалж тий. А эсвэл хий нийлүүлэгчээс бас хамаарч. Хий нийлүүлэгч хуцаа хитэлсэн боллоо нийлүүлэгч хэрэглэгчтэй заавчлаг өгөөгүй байх. А хэрэглэгчтэй ойлгуулаагүй. Үүнээс болоод бас одоо ингээд алдаа гараад гал гарах ийм асуудал гардаг. Жишээлбэл одоо хин энэ хийж явах гэдэг талаар нь одоо манай одоо зарим одоо хэрэглэгчид сайн байна гэж байна л да. Энэ хийж явах техник ашигтын дүрм, хийж явах одоо аюулгүй ажиллагааны дүрмүүдэд ийм номнууд байдаг. Тэгэхээр дарагдсан сонь тохиромжлох аюулгүй ашиглах гэсэн юм дүү гурван ном намайг одоо дүрмийг үнслэж хийж явах хэрэглэгчд маань одоо иргэдтэй үйлчлдэг үү хийж явах уу аюулгүй ашиг эрхэлдэг. Мөн одоо хийж явах барилга байгууламж барих хийж явах одоо тоног төхөөрөмжийг суурилуулах автомашины хийгээд цэнгэлэх станцыг байгуулах та одоо энэ хий хангамжийн норм ба дүрм гэсэн юм. Манай бол батлагдсан юм. Манай Монгол улсад одоо нэг батлагдлаа. Энэ норм дүрм маань 2004 оноос мөрдөж байгаа. Одоо бодлоос танаа одоо энэ холбооно зүгээс энийг гол нь гаргаж ирсэн. Энэ бол ингэж гарсан юм л да. 1998 оноос 2000 оны хооронд манайх энэ төмөр зам вагонц төрний шингэрүүлсэн хий хүлэн авах станцыг байгуулсан. Үүний дараа би танд хэлж өгч л да. Яаж энийг хэн баталсан юм? Тэгэхээр энийг манайх ийм станц баримгуудаа манай дэд юуны мэрэгжлийн хяналтын ерөнхий газарт нэг оронтойтой ажилтан бий болгоод нөгөө хий цэнгэлэх станц буюу хий хачаах хянах төвийн эргцүүлэн орчныг бүрдүүлэх одоо ийм үүрэг төрд ногдж байсан. Тэгэл эрчим хүчний яамд хоёр одоо мэрэгжлийн бий болоод ингээд эдгээр бол нийлээд комисс гаргаад одоо ийм номнуудыг дөрвүүдийг одоо гаргасан. За энэ хянагчны норм нь бол 2004 онд бий болсон. Энэ нь бол 2000 нэг он дотор батлагдсан. Монгол Улс бол хий өөрө үйлдвэрлэдэггүй. Тэгээд зүүн тал хуучны зүүн тал болсоо одоо Оросын холбооны улсаас бид хийгээ зөөдөг гэсэн. Тэгэхээр одоо хийг бол том цэсээр зөөж оруулж ирдэг юм уу? Төмөр замын вагонц төрнөл. Вагонц төр. Одоо нэг том цэсээр хичнээн куб метр юм багтах уу? Аа, төмөр замын вагонц төр нь 54-аас 75 метр куб. Ижлэх хэмжээний даралтай байна. Тэрэнд нь болохоор 16 кг хүч сантиметр хадгалттай. За. Тэрнийг авчирээ та нар энд нөгөө одоо ахын хэрэглээний жижигхэн одоо 10, 5, 20 литрийн баллоонуудад хуваарлж өгөх юм байна. Тэрийг шууд авчираад тэгээд хуваарлахгүй дээ. Одоо хий цэнгэлэх хүлээн авах станц гэхээр ийм маш том танкнууд байдаг. Аа. Ээ манайх бол 1400 метр куб хадгалах юм станцтай ер нь энэ ажхуунууд дотор томдордог. А эндээсээ дамжуулаад энэ боллоонуудад цэнэглэнэ. Жижиг боллоо. Дээр нь эндээсээ одоо энэ цистернүүдэд нэгээд авто цистернд хийж хагаад аваачаад автомашины хийгээд цэнэглэх станцараа буулгана. Тэгэхээр бол саяын одоо энэ бүх цистерн энийг бол одоо хувийн хөрөнгөөр танил болсон. Энийг бол бид нэр хувийн хөрөнгөөр байгуулна. Төрөөс яагаад дэмждэг вэ? Дэмжиж байна. Ерөнхийдөө бол төр засгаас огт дэмжээгүй ш, дэмжсэн юм би. Хөрөнгө гэсэн. Аа, хөрөнгөөс илүү манай шингэрүүлсэн хий ачаах хэрэглэгчдэд ийм олдстой явдал болсон. Энэ бол гал нөөтийн татвараас чөлөөж өгсөн зүг. Гал. Аа, өнгөрсөн 12 оноос хойш бол хий ачаах хэрэглэгчдийн дунд одоо шилдэг технологиор автомашин болон ахуй боллоо гэхээр цэмиглэх станцын төсөл шалгуулсан. Тэр нь бас одоо айл эх хөдөд энэ хийм боллоонууд хийм одоо зуухтаанд комплектийг түгээх ард иргэдэд сурталчилгын ажлыг бол бас засгийн газраас хийж байсан юм. Миний одоо мэдлэгээр тэр бол тэр нь багахан хэмжээтэй. Тийм ойролцоо хэд хэдэн аймагт бол шин одоо нөгөө юу байдаг болсон байх. Аа одоо бензин колон гэдэг шиг хийн колонкууд ажилтдаг болсон байна тийм. За тэгэхээр үзэгчдээ би дараагийнхаа бас зочныг та бүгдэд танилцуулъя. Аа хамгийн сайн сурж байгаа хүмүүс маань Баатар Дорж Монголын шингэрүүлсэн хийн аж ахуйн эрхлэгчдийн холбооны удирдах зөвлөлийн гүйц захирал хүмүүс байна. Тэгэхээр өнөөдөр бол өөрөөр хийн түншний талаар та бүгддээ бид нэг сонирхолтой зүйл ярих гэж бодож байгаа. Тэгэхээр хийн түнш гэдэг маань түрүүн би өөрөөс чи асуусан. Магадгүй одоо агаарыг бохирдуулдгүй
царийн ганц төлс гэж одоо үзэж байгаа тийм. Тэгэхээр энэ Улаанбаатар хот бол өнөөдөр дэлхийн хамгийн их бохирдлттай 10 хотын 2 дугаарт бичигдсэн хятадын нэг хотын дараа. Гэхдээ тэгвэл энэ хэрэг магадгүй сая Оросын холбооны улсаас тэр хийн шугамыг Монгол дондуур татсансан бол Улаанбаатар хотын агаарын одоо ийм бохирдлт тодорхой хэмжээгээр багасах боломж байсан уу? Тэгээд одоо Улаанбаатар хотод нүүрс хувийн айлуудад одоо төлөх юм болоод ямар нэг хэмжээгээр хийх одоо улсаас өшөө хямдралтайгаар Оросын холбооны улсаас ирэх та хариулах уу гэдэг нь. Би за. Тэгэхээр ийм байгаантай шингэрүүлсэн одоо хийх яаж ажиллах хэрэгтэй холбоо гэж ярил та бид. Тэгэхээр Оросын холбооны улсаас хийн шугам татах бол утоп асуудал да. Яг бол Оросын холбооны улс манай улсыг одоо тийм дэмжиж ажиллахгүй да. Гайгу. Шатд руу гарах та шугам. Шатд руу гарах шугамаа гаргалаач гэсэн бас Оросууд ярьж байгаа юм л да. Манай улсад хоёр дахь Украин хэрэггүй гэж. За. Тэгэхээр бол стратегийн чухал ач холбогдол асуудал. Тэгэхээр бид нар заавал Оросоо сайх биш. Бид нар бол дандаа Оросоо сайдаг, гадаадаа сайж байдаг. Гэтэл энд бол Монголд бас хий олгуулах боломжгүй. Хаана юм чинь? Одоо манай Монголд бол хий байх боломжтой газруудын газрын тосны хэрэг эрхлэх газраас тодорхойлцсон. Тэрэндээ зөвхөн засгийн газраас мөнгө хөрөнгө гаргаад одоо энийг олборч байгаа. Боловсралсан одоо яг тэр мэрэгчлэлт Монголд юу? А тэр мэрэгжлийн одоо хүмүүсийг бэлтгэх ажлуудыг бол манай компани хийж байгаа. Манай яаж хөрөглөгчд хийж байгаа. А дээр нь мэрэгжлийн одоо тийм инженеруудтай бид нар байнга холбоотой байдаг. Тийм учраас энэ Монголынхаа байгалийн хийг олборлож түүнийг одоо хайж олоод ашиглах бол бүрэн боломжтой. Энд бол зөвхөн одоо үеийн ашиглахгүй байлгүй дээ. Тэгэхээр чинь ашиглаж таарна. Бензинийх нь бизнесийг хаагаа ярьчихсан шүү дээ. Тэгэхээр чинь ашиглахгүй бол хаагдахгүй л даа. Бүгдээрээ тэндээс авсан. Бензинээс ч одоо энэ дээр байгаа томцол чинь сайхан юм унагч байгаа да энэ дотор бол тийм ээ. Тэгэхээр та яг үндсэн мэрэгчлэг юу? Хийтэ олон. Тэр Оросын албаны улсад Волгаград одоо хуучнаар зүйл болсон. Зөвлөлтөд төлсөн. Монголд төв материалын дээд зүйлийн давт машины зохион бүтээх инженерээр ажиллаж гүссэн тийм. Аа, энэ бол машины түлш гэдэг утгаараа ийм түлшийг бол сайн судалсан. Гэхдээ би түрүү ярьсан нөгөө нэг Улаанбаатар хотын ойролцоо хэд хэдэн аймагт ингэ явж хахад бол яг бензин колонк гэхдээ адилхан хийн түлшний одоо колонкуд бий болсон байна. Тэгэхээр би бас судлаад үтсэн Дашванжил компани тухайлбал таны удирдж байгаа энэ компани энийг хийгээд эхэлсэн байна. Ийм хэрэг ашигтай бизнес үү? Энэ одоогондоо бол ашиг байхгүй. Гэхдээ бол манай компанийн зорилго бол Монгол улсаа тэр чигтэн хийн түлшний сүлжээнд орох. Гэхдээ одоо хийн түлшээр ажилладаг машин дэр хойно том балонтой байгаа. Хэдэн 100 литр байх юм уу 80 литр байх юм уу? 80 литр л байна да. Ямар нэгэн болоод мөргөлдөж байхад дэлбэрэх аюултай юм. Тэр бол тэлбэрэх аюулгүй. Өөрөөр бол хамгаалах капантай дард ихсүү тэндээс хийн гараад одоо дард нь багсчтай. Агаарт бол одоо ямарч одоо тэр хий шатхаар яг ямар бодис үүсэж байна? Хий шат шинэ энэ хийн түлшний ашиглуулын коэффициент нь 98%-100% гэдэг л дээ. За. Тэгэхээр шатхаар бол бараг 100% шатаж байгаа гэсэн. Экологийн хамгийн цэвэр түлшийг дэлхийд таяар одоо бүгдээрээ үзээд бүгдээрээ хий түлш. Гэхдээ бидтрийг одоо тэр 70-аад оны эсвэл 80-аад оны ихээр одоо шинэ би герман төгсөхөд бол тэнд бол айлууд бол бүгд л хийтэй байсан. Тэр үед Оросын одоо айлч тосхонд очсон бүгдээрээ нэг балонтой одоо 50 литрийн бүрийн том 50 литрийн болон би харж ирсэн 50 20-аас 50 литрийн том том балон одоо 2-3 сар хэргэлдэгээ гэт тэнд мод төлдгөө. Тэнд Оросын Сибирь бол модор баялаг газар. Гэтэл мод төлдгөө. Яг тэрнтэй адилхан Монгол орны юу гэдгийг ийм хөдөө орон нутгад байгаа малчтыг тэр уулын яманд говьд байгаа тэнд ч одоо төлөө нүүрс олдоход хэцүү шүү дээ. За нүүрс нь байгаа гэсэн тэр нүргшээ гараа явчихж байна. Өөрөлж хоргол төлөөд хоргол түүгээд байхгүй. Тэр одоо хөдөө орон нутгад уулын яманд талын нэгээр тарцсан тэр малчтыг шинэ хийн түлшээр хангах тийм боломж байгаа юм. Энэ манай хийж байгаа эрхлэгчд бүгдээрээ тийм ирэмэлцтэй байгаа хийн түлшээр хангах. За гэхдээ манай компани бол аль хэдийн одоо бүх аймагуудад автомашин болон ахын болдог нэгийгээ зэмлэх станцыг барьад дуусчихсан л да. За одоо хэрэглээд эхэлсэн. Энэ жилдээ багтаал бид нар бүх аймагуудыг ашиглалтанд оруулна. А гэхдээ заавал малчд биш л да. Одоо өнөөдөр ярьж байгаа л да. 5-р цахилгаан станц барь одоо цахилгаан дутагдталтай байна гэхээр. Тэгэхээр өглөө 6-аас 8 цагийн хооронд л ороод 5-аас 8 цагийн хооронд бүх айлууд одоо хоол ундаа хийх янз бүрийн одоо
ахын гэрэлгээнтэй юу цаглаа хэрэлдэг байхгүй. Тэгэхээр 400 500 мянган өрх байна гэж үзэж байгаа. 500 мянган өрх бол 1.5 кВт одоо цаглаа хэрэлдэг бол тэрийн хийн түвшээр хангалттай энэ утаа нь угаасаа багасч байна. Гэхдээ ажил тарлаа бүгдээрээ чинь одоо гэрте очлоо. Тэгэл бүгдээрээ одоо плитгээ залгаад хоолоо шанаал эхэлт хоолцаага. Чинь одоо бэйжинж үгдийн 30 сая хүнтэй хатад 20 сая хүн ажил тараад 20 сая хүн билетийг залгах юм бол одоо хүчит мөрт бол навсунаад хамаг юм уулаад одоо балар нь үсттэй. Тэгвэл бид яаж энийг Улаанбаатар жоохон байгуулж болох юм бэ? Энийг бол одоо төр. Тий, ер нь бол яг хав шингэрүүлсэн хийн төш бол байгаль дэлтэ хүм болгонд ярьж ийн л да. Төр засгийн байгууллагууд, хувийн хэвшлийн байгууллагууд толгойтой одоо болгонд бол ярьж байна. Энэ хэрэглэг яаж өсгөх үү гэд. Энийг бол өсгөхийн тулд бол мэдээж хэрэг бол маш олон ажлуудыг бол цаашд хийх шаарлагтай байгаа. Эхнээсээ бол энэ салбарт мөрдөгдөж байгаа норм дүрм стандартаас авахгүйлээд жишээлх юм бол өнөөдөр энэ хийн хангамжийн манай дараа гавцсан байна. Хийн хангамжийн барилгын норм дүрм гээд. За тийм харсан. Эндээр бол 2 давхар болон 2 давхар өхий барилга орон сууцны барилга дотор хийн боллоо байрлуулахыг хориглоно гэж бол заасан байдаг. За гэтэл бол тий Гэтэл бол Япон, Солонгост бол ингээд харахад бол тухайн улсуудын туршлагыг судлаад ингээд үзэхлээр бол яаж юм ихлээр тухайн боллооны баталгаажуулаад шаардлага хангасан байх юм бол олон давхар барилга тэр хүүтэн уур амьсгалтай ус нутгуудад бол олон давхар барилгад бол ашиглаж болж байна. Гэтэл бол манайд бол болдгоо. Гэтэл өнөөдөр бодит амьдрал дээр бол Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа нийтийн хоолны газруудын нийт 90% нь бол энэ олон давхар барилга буюу олон давхрын өргөтгөлд үйл ажиллагаа явуулж байдаг. Гэтэл бол энд бол хэм боллоо байрлуулаад ашиглаж байдаг. Ашиглаж байгаа бодит. Энийг бол мэрэгжлийн хяналтын байгууллага буюу онцгой байдлын газрууд бол мэдсэн хэрнээ бол хүлэн зөвшөөрсөн хориглох ямар ч боломжгүй нөхцөл байдалд хүрсэн байна. Гэтэл айл өрх гэж бас байна. Нийт одоо 180 мянган одоо орон сууцны айл өрх байна гэж байгаа. Үүний нэг 20% нь бол бас одоо юу гэдгийг хараар хэлэх юм бол хулгайгаар хэрэглэдэг гэсэн тооцоо байгаа байхгүй. Уу энэ ч одоо юу гэдэг 13 давхар байран суулж байгаа оршин суугчд газ хэрэглэх ёсгүй юм одоо. Уг нь бол энэ дүрмээр бол харагдсан. Энэ дүрм бол 2004-2004 оны хооронд бол Оросын холбооны улсаас тухайн үеийн төрхийн хангамжийн одоо норм дүрмийг орчуулад Монголын нөхцөл тохируулаад ингээд шууд хуулбарлаад хэрэгжилсэн. Одоо бол 16 он болж байна. Ямар нэгэн одоо өөрчлөлт хийгдээгүй өнөө хүрч байна. Тэгэхээр бол зөвхөн энэ норм дүрмийг одоо ингээд холбоод ярихлаар бол энэ салбарын одоо технологи аж ахуй нэгж байгууллагуудын технологи үйл ажиллагаа сайжраад хөгжөд идэг. Гэтэл тэнд одоо мөрдөгдөж байгаа норм дүрм юмнууд нөгт төвждгөө. Тэр амсуу янхал хийн төлөв хэрэгжилж байгаа. Тэр үедээ бол байгаад байгаа байхгүй. Жишээ нь одоо 4-р ашиглахаа станцад одоо нүүрс түлхээ оронд хийд түлж болох уу? Хийн түлшээр одоо ажилладаг станцууд бид бол олон улс байна л да. Одоогөр бол энийг түлшийг өөрчлөхөөр шал өөр технологи болохоор маш үнэтэй болох юм. Тэгээ, ер нь бол хийн түлшээр ажилладаг станцууд л дэлхийд ажиллаж байгаа. За. Сайн тэгээд норм дүрмийн ялдаа би нэг юм тодруулчихъя. За. Тэгэхээр өнөөдөр манай Монголын яаж хөрөнгө эрхлэгчид бол дэлхийд мөрддөг тийм хэмжээний технологийн дөрөв төхөөрөмжтэй хэрэгжилж байгаа. Тэгээд өчигдөр бас нэг сайхан бэлгийн бэлтгэл үйл явдал болсон. Энэ нь бол 2012 онд бид нар уул уурхай яамд хандаж хойгоноос ч юм хандаж байсан норм дүрмээр шинжлэх гэсэн асуудлыг тавьж манай төв одоо үлдэттэй байгуулгын төвшний бодлогын азрынхан бас хамтарч ажиллая гэдэг ингэж ярьсаар байгаад өнөөдөртөө дуурайад өнөөдөр болоод бид нар ямар ч байсан энэ норм дүрмээ шинжлэх гэрээнд гаргах тулсан. Одоо ингээд дэлхийн шилдэг одоо технологи хэрэгэлдэг аж ахуй одоо орнуудын норм дүрмийг орчуулж одоо нутгшуулахаар болсон. Энэ маань одоо сарын дотор болоод баг хэрэгжий. Нэг 2 сарын дотор баг өх одоо газар одоо хэрэгжүүлж эхэлнэ. Тэгээ ийм л юм байна. Одоо жишээ нь дэлхий дээр том том домин цуухуй одоо ган хайлуулах цуухууд бол заавал нүрсэд ирэхгүй бас хийгэр ажилладаг байдаг. Монголд одоо байдаг юу гэдэг нь дахны төмөрлөлийн үйлдвэрийг бас хийгэр ажилладаг юм боломжтой юм. Тухайн үед Монголд хийн аж ахуй байгууллагууд төрөөс учраас
тэр дархны төвлөрүүд бол технологи технологиурсан. Одоо бас тэр хийгээл сольж болно. Аа тий. Дэлхийн одоо керамикийн үйл төрүүдэн тоосны үйл төрүүд бүгдээр хийн түлшээр бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж байна. Хөнгөн хөлсний үйл төрүүд бүгдээр хийн түлшээр бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж байна. Ер нь үйл төрлөс хийн түлшин төшөлдсөн. Энэ нь бол одоо утаагүй одоо цэвэр ийм технологи учраас дэлхийн олон орны Тэгээд одоо бидний хэрэглээд байгаа ахын газ гэдэг машин хүүтнэл аслахтай муу юм байх тийм ээ. Яаж энэ шалгах вэ? Тэр зүгээр тийм яриа явж байгаа болохоос биш. Пропан, бутан гэдэг хоёр янз байдаг л та. За. Пропан хий бол бас 40 градус бол чөлөөтэй ууршд байдаг. За. Бас 40 градусаас дээшээ болохоор ууш. А бидний одоо хэрэглэж байгаа тэр газ маань аль нь юм? Пропан, бутан хоёулаа байгаа. Манайд хэрэглэгч тэрийг ойлгохгүй пропан авч байгаа ойлгохгүй, бутан авч байгаа ойлгохгүй. Зарим ийм тал байдаг л та. Тэгэхээр манай компаниуд бол за танд пропан хэрэгтэй юу, бутан хэрэгтэй юу? Өөр нь болохоор бид нэг дандаа пропан шинэ гэж үздэг. Аа. Тий. Гэхдээ за хийг одоо жишээ нь одоо хүн болгоны мэдих. За сашгахгүй энэ асаагуурт хэрэгжилж юм. За тэр бол бутан. Нэг аа тэр нь бутан. Тий. Зууных, зууных гэх юм. Тий. А тэр нь хийвэл хасах 5 градусаас дээш ууршаа байна. Аа сашгахт энэ байдг нь болохоор бутан. За бидний нэг яг нэг жижигхэн одоо нэг ийм литрийн болон баттай тэр бол хэрглэж байна. Өөр одоо аж ахуй юунд хэрглэдэг юм бэ? За ган айлуулхад хэрглэж байна. Ган айлуулхад хэрглэж машин дээр машин хэрглэн барилгын дээврийг одоо наа харцаас наахад баахан харт одоо утаа байгуулад байна. Аа нуруундаа өөрөөр нь шүрсч явж байгаа л. Одоо бол зүгээр тийм одоо паяарник гэж ярддаг тийм хий төргөгч та. Тэрээр ингээд наадаг тийм тусаа шууд айлуулж байгаа юм л зарч. Зүгээр юу та? Тийм хац цаас нь үйлдвэрлэгдэж гарцсан. Тэгэл одоо манайд бол технологи хөгжижил байна гэсэн үг. Өөр одоо юунд хэрэгжилж байна? Зам нөө тооцооны үйлдвэрт байна. Замын хаалт засварлахад бас хэрэгжилж байна. Засварлахад хэрэгжилж байна. Чихэр үйлдвэрлэж байна. Чихрийн үйлдвэрт хэрэгжилж байна манай. Тэ. Киран хаур ямар машин байна? Газ машин байна уу? Би бол газ өгөөд бензин олсон машин л юм да. А таныг тэгээ дангаас гэж одоо хөдөө хол явахд бас хэцүү юм аа даа. Зөвхөлтэй ерөөсөө миний анх автаад би тэгэл авсан байсан. За. Гэхдээ одоо бол ер нь хэр үнэтэй. Үн нь бол арай жоо хүнтэй юм шүү гайгүй юу. Чи н одоо Оросын холбооны улсч л газч машинтхан байдаг. Тий. А манайх бол бас тэгээ лени хэлсэн байдаг ш та. Одоо сахилгаанжуулалт дээр юу юм хэр социализм коммунизм болмаа гэдэг. Одоо манайд бол газ дээр нэмэх зах зээлийн систем тэгэл одоо Монгол эхний 5 орнд орно. Тэгээ та арай газ дээр нэмэх дашванжил компани яаж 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 хэрэглэгийг дандаа ихэж нэвтрүүлсэн. Энийгээр л манай компани үйлчлэл. Хүмүүс ингэж ярьдаг. Нөгөө зарж байгаа плитикнүүд байдаг шүү дээ. Тэрэн дагнах хужааг юм байна гэдэг. Солонгос нь бас байдаг үү? Аа, ер нь бол Монгол дэлхийн одоо энэ хийн плитикнүүд үйлдвэрлэлийг ихэнх нь бол хаттууд үйлдвэрлэж байна. Хатаж одоо Япон, Юунехийг авчирч бид нар хэрэглэгчтэй санал болгодог л доо. Аа тэгээд хэрэглэгчд өөрснийхөө карманы хэмжээгээр авдаг. Гэхдээ тэр билетнүүд бол дандаа сертификаттай. Аюулгүй байдлыг хангасан. Гэхдээ ямар байлаа нэг дэлбэрч болоод байдаг. Энэ бол зөвхөн хувь хэрэглэгчийн буруутай ажиллагаанаас болж ийн гэж тэнцэхгүй. Энэ бол зөвхөн газандаа тэгж яриад байгаа. Цахилгаанаас болоод цахилгаанд нэг маскараа гэрээ шатаасан байхад цахилгааны шүүмж үзэний даргын буруугаас болсонгой гэж боллоо гэж яригдах байгаа. Ойлгомж. Аа, юус түлж яагаад угаартаа одоо талигаас уртсан хүмүүс байна. За, гэрээ шатаасан. Тэр бол энэ нүүрсний уурхаан даргыг барьж шоронтгий тэр уурхаа буруу гэж ярихгүй байгаа. За, машин өмнө жаваад одоо аваад ороод ингээд ослоор гаргацсан тэр Toyota тэр Nissan-ы буруу гэж ярихгүй байгаа. Газ дэлбэрч дашваанжил. Газ дэлбэрч дашваанжил юм уу, гор газ, юуны газ гэж шуугаад ингэсэн. Гэтэ одоо өөр болсон та энийг бид нэрлэх юм. Одоо манай яг юуны газ гэдэг юм. Гор газ. Гор газ дашваанжил гэдэг ихнэр голцоо сайн ажиллаж байгаа. Гурван том компани. Манайх бол нууга Яаж ч холбоогоо та ерөнхийдөө бид нэр авч явдаг. Энэ холбоог авч явах гэдэг бол нийт одоо Азийн аж ахуй хэрэглэгч олон улсын стандартын дагуу одоо энэ хэрэглэгийг түгээгээсэ
дээр одоо хамтарч ажиллаад Монгол орно утаанаа салгаасаа гэсэн үднээс бид нар яаж их хэрэгтэй холбоо ажиллаж байгаа юм талаас санхүүж үргэлж. Би дараагийн асуулт асуу. Шинэ одоо ингээд хувийн хаустай, байшинтай айлууд баруунд бол шинэ газар шууд усаа халаарчлаа. Тэгэхээр дохноод яс салж шүү дээ удахгүй. Цахилгаанаар халаад ихтэй айлх удах юм байхгүй тийм ээ. Тэгэхээр манайд одоо тэр технологи орж ирсэн тийм байна. Энэ байл да манайх анх удаа гэж 2008 оноос манай ширүүл манай компани. Нөгөө компаниуд арай хийгээгүй байхаа гэж бодож байгаа. Тийм сонсогдоогүй. Гэхдээ энэ манай компани бол энэ 40 гэдэг хауст хийн одоо болгоноор одоо газ бойлер гэсэн үг л байна. Тэр нь халаалтын болон халуун ус гаргах юм. Халуун ус. Дэво газ бойлер гэдэг юуны дэво фирм биш тэл содонсы. За энэ байна зургийн. Хаан үед хаусууд тийм суулгасан байна. Өөрөө цусангийн айлууд бид нарыг хураа суурилуулдаг. Одоо ч хаан жиж болно шүү дээ. Хаан жиж болно. Ганц хаусууд бол авиж. Тэгэхэд бол газ авал яг нэг балдоноор зөөхөө. Том 50 кг-ийн балдоноор зөөж болно. Хэрвээ хэрэглэгч хүсвэл одоо 5-10% хятад сарын суурилуулад цистернээр аваад хийгээ хийж өгөөд тоолуураар бид нар одоо тооцоо хийж болох юм. Тэгэхээр одоо чинь юу гэдэг вэ? 5-аас хэдэн куб метр гэнэ? 10 куб метр. 5-аас 10 хэрэглэх их бол 50 кубын сав хүртэл одоо 10 кубын сав бол одоо хэр удаа хэрэглэх вэ? Халаа уусна. Тэр усаа сайхан халаагаад дээр нь бас гэрэд бол алах уу? Халаалтын систем. Тэгээд халуун хэрэглэгээний халуун хоёр системтэй. 10 куб метргаас бол хэр удаа хэрэглэх вэ? 10 куб метрийн 160. Оо одоо ямар байшингасаа хамаарна. А таныг сонсож байгаа та асуух зүйл асууж байна. А за. За энэ газ энэ та шинжил компани захирлуулах гэж байгаа юм шүү дээ. Би одоо ихэ таамар газ мацны хайны юм яхасаа гэж төрөнд энэ артүнгийн газтай яаж хацх юм? Яаж хэрэг яаж зүг зогстой ажиллагаа ажиллах вэ? Яаж хэрэгч тас нэрлээсээ ярихгүй байна. Би одоо дашванц компани захирал байна уу? Тийм. Одоо танаа дахин дээд салбараас би очиж газ хэрэг зүгээр ажих хэрэгээ хэрэглэрийн газыг авдаг. За таны хэн гэдэг вэ? Аа таны хайгийн утсыг бичиж авъя хэн гэдэг юм бэ? А би хэлж болно. Эрис 0442-с хэлчихэд авах. Эрис 04 47-с хэлчих. 47-49. За. За би энэ дээр юу гэж хэлэх гэж байв заа юу. За. Динара. Газ ингээд очиод авдаг заа юу. Ах одоо би 20 хэлийг хаа завъя гэж бодъё те. Тэгэхээр 10 хэлийг шахацлаж байгаа байхгүй. Тэр бол 10 хэлж байгаа юм уу? 8 хэлж байгаа юм уу? Бүү мэд. Тэгвэл тугаал авах гэж. Тэр шахаж байгаа хүн тэ дундаас нь 1 2 3 грамыг гадаа дахиад дэгийг засах. Дахиад дэгийг засах. Уух батлаа байхгүй. Хэрвээ хүн тэгэд мөнгөөр хөдөлж байгаа бол тийм ээ. Үлгэж байгаа бол за энэ 10 хэлийн газа маа та тэг саун тэтэ хэлвэл тийе газар шахат тэтэ хэлвэл хэлэн дээр тавьж харуулаа тийм ээ. Ингээд өгөх ёстой гэж. Тэгээ за тэгж өгөхөөс гадна тийм ээ. Дээрөө карт байхгүй. За тааж өгч. Одоо энэ газ Монгол улс дөнгөж дэлгэрч байна. Энийг одоо эхлээд манай Монгол хүмүүс хэнийггүй байдаг. Хинээс нь одоо их тийм зөв хэрэгс сурах хэрэгтэй байна. Аюуд надад яасан дээр бол ясунгуя нэлээ хариуцлагатай нэлээ юм толгойд нь хийж өгч хэрэггүй бол зөвөр очоод тэрийг чинь бахаар онгойлгон заа юу. Гэртээ очоод. Юу ч одоо хутж байгаа ус тэрийг баг тэр ерөөс таахгүй. За би нэг шинэ газ болон тэр газ аваа явж байгаа. Аюуч тэр маань дуусаад буцаага буцаад өгөөд за би ийм цэвэрхэн одоо ийм болонтой газ хорьж авъя гэхдээ бүгд тос тосдгонд аваа баригдсан бүр тосдааг болсон. Тийм юм л өгч байгаа байхгүй юу? Цагаад таахчгүй юу? Яасаа тийм соёл байхгүй. Одоо би гэрээч машин даа хийгээд аваад явна. Сууч мод одоо нөгөө тийм ч заваарал нөгөө тас болсон анхаас. За энэ нэгдүгээр. Хоёрдугаар хамгийн аюултай тэр дээд нь хаанхгүй юм дараад байгаа байхгүй юу? Яаж ингэж чадчихлаа? Би хэлж байгаа танаа ямар хариуцлага ийм одоо аюулт юм зарж яаж. Одоо энэ хаанхгүй байхад би очиад надад чинь онгойлгол гинт хаах болдог би яах дахиад ирээд уух уу яах вэ тийм ээ? Айгүй хэлжтэй тийм учраас би дашван шампанэ захирал байгаа бол. Би баярлалаа. Сабрик заа юу. Нилээ за чангасгаж нилээ айтайхан болгомоор байна. Тэр ч таахгүй нэг. Тэгээд энэ ара тэр одоо танай компаниг би харж байгаа нэгэн одоо энэ газ яагаад нэгэн байгу болцоотой компани гэж харддаг миний харж байгаагаар. Тэгээд тахшил салбар тэр юмаа зарж байгаа тэр ислаад нь одоо өрөөс най байхгүй бороо мороо хөөж чадах. За баярлаа. Би 2 минут танд өгсөн шүү. 1 минут харна. Би танд хариулъя. Тэгэхээр би таны утсыг бичээд авчлаа. За байна. За таны сонсож байгаа та шууд нэвтрүүлэх толботлоо. 1 минут нь та асуултаа тавьж болно. Монголын шингэрлэг хий, ач хүүнээс
холбооны өдрөс үүдийн дарга гэдэг юм уу те. Тийм байна. Чи одоо яагаад гэвэл ахвинчтэй бус газар чи хайчи. Битийг ашиг сольд үүдээс хийгээд байгаа ч. Бид юм ясараа ташуунд бус юуны газ өчлөөд газ байдаг шүү дээ. Тэгээд ташуун танаа газ ер нь хольж шүү дээ. Машин даваад ирсэн ч гэсэн ер нь хэмжээндээ явдаггүй шүү дээ. За нэвтрүүлгээ үргэлжлүүлээд явъя. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт Монголын шингэрүүлсэн хийн аж ахуйн эрхлэгчдийн холбооны удирдах зөвлөлийн дарга Баатар Зөв мөн шингэрүүлсэн хийн аж ахуйн холбооны гүйц захирал Баатар Дорж нар оролцож байна. За ингээд түүний хүний асуусан асуултанд хариулахгүй. За тэгээд саяын хэрэглэгчийн бас маш их зүв байна. Манайх энэ сая би танаар таруулж байгаа энэ аж ахуйн аюулгүй байдлын дүрм интер дээр бол заавал тэр карантинтай байх ёстой. А тэгж байгаа бол бид нар хэрвээ тэгж ажилласан ажилтан байвал бид нар хөлдсөнд өчиж арга хэмжээ авъя. Танд энэ хэлж өгсөн баярлалаа. Хоёрдугаарт нь бол энэ таны ярьж байгаа бас тэр зүг бохир боллоо гаргаж чана гэж. Уг нь бол манай компани ер нь манай аж ахуйн нэгжүүд бүгдээрээ одоо шинэ боллоонуудыг гаргадаг. Тэгээд одоо хэрэглэгчдэр очихороо тэр хэрэглэгч нь одоо тосон дударуулдаг иймэрхүү юм болоод байгаа. Тэгээд энийг бол бид нэг онцгой байдлын газар, мэрэгжлийн хяналтын газрын байцаагч нартай нийлээд хэрэглэгчтэйгээ хурдтаал энийг аль болохоор цэвэр байлгыг аль ингээд ажиллаж байгаа. Тэгээд одоо тэрэн дээр тулж ажиллаж байгаа манай ажилчдыг бас одоо яадгийн бохор болооны буцаагаад авчдаг юм ийм шалтгаанууд авч байгаа юм аа. Тэгээд учраас бид нар бол аль болохоор цэвэрхэн боллооноор үйлчлэхийг одоо хичээж байгаа. А жин бол яахаарахгүй та зөвөрч байна. Манайх бол электрон автомат жин дээр жигдэг. Ганц манайх биш бас бусад компаниудын жин шилжсэн байгаа. Тэгээд тэр жингээ жигнэнгүүтээ өөр одоо хилэн дээр хилж одоо үзүүлэх ёстой. Та үзүүлээгүй бол заавал тэднэрт очиж үзүүлээрэй. Би ингээд жишээ салбар их 10 литрийн одоо нэг 10 кг-ийн боллоо. Тэрэн дээр 10 кг гэж байдаг юм уу? Яг ахын боллоо бол кг-аар автомашиныг бол литрээр. Аа. Тэг. Ахын боллоо бол кг-аар. Тэгэхээр ч өөрөө хэлбэл би одоо газ авна гэдээ очих өмнө хоосон сава хийлгэх юм шүү дээ. Тий. Тэгээд жин дээр тавьж электрон жин дээр сэнийглүүлсэн боллооно. Одоо 50-аад. Гэхдээ чи би ч өргөлж очихгүй чи за жишээ нь айл учраас дуутаждаг штэ. За одоо манайх тийм газ авъя 5 литрийн гэдэг юм уу 10 литр 20 литрийн баллонтой газ авъя гэхээр шууд аяад ирж байгаа нөхцөл хийх боломжгүй болчихж байгаа. Энийг бол яг бол лац байгаа л да. А лац. Лацыг хараад лац нь одоо он тохой байноу бүтэн байноу гэдгийг манай хэрэглэгчд бас сайн шалгах хэрэгтэй. Төрөө та хоёр ярьяа л да. Жишээ нь одоо 180 мянган өрх айл Улаанбаатарт байгаа тийм үү? Тэрний нэг 20 орчим хувь л энэ газыг хэрглэж байгаа. Гэхдээ бас үргэлж биш шүү дээ. Ян зүр үүдэг. Хэрэв одоо юу гэдгийг энэ 180 мянган өрх айлын за тэр орон сууцнд амьдардаг нь биш. Одоо хашаа байшинд амьдардаг ялангуяа нүүрс төлж байгаа нөхдүүдэд усаас тодорхой хөнгөлттэйгээр одоо энэ танаа хин шингэрүүлсэн хий гэдгийг одоо тэр юнига скоргас одоо ташванжил гэдэг энэ компаниудтай ингээд гэрээ хэлцэл хийгээд улсаас тэр айлуудад тодорхой хэмжээний хөнгөлтөөр өгвөл агаар юм өгтлөл ирс багсах юм шүү. Тий, тэгэхээр ер нь бол энэ агаарын бохирдол гэдэг зүйл бол энэ хүний одоо эрүүл мэндэд бол зөргөөр нөлөөлж байна. Цаашлаад бол хүн амын нас оролтын томоохон шалтгаан болдог. Тэгээ ингээд үзэхлээр бол хамгийн одоо их одоо чухал зүйл болоод байна. Одоо засгийн газар болон Монгол хүмүүрийн одоо архитолгонд яаж энэ утаг бууруулах вэ гэд бодож штэй. Одоо Улаанбаатарчууд одоо гол тайсан болчиход. Гол тайсан болчиход байна. За үүний дараагаар бол одоо цөлжилт одоо байгаль экологийн одоо оймод сүдэх за дээр нь бол энэ Улаанбаатар хотын хөрсний бохирдол гих мэтлэн дараасан одоо тулгымцсан асуудлууд байна л да. Нэгдүгээрт бол энэ агаарын бохирдол байгаа. Энийг бууруулахын тулд бол дэлхийд бол бүгд газар шийдсэн байгаа. Нэг бол барилгажуулна, үгүй бол газжуулна. Өөр нүүрс төлөхгүй, мод төлөх. Нүүрсний хэрэглээг багасгаж энэ цэвэр одоо эрчим хүчний хэрэглээг бий болгож одоо ногоон одоо хотыг одоо бий болгох л одоо зорилго байгаа шүү дээ. Эцсийн зорилго бол энд хөрхийн дунд бол газжуулах хэрэгтэй. Тэгээд юулийн одоо судалгааг одоо аваад үзэхлээр бол 200 гаруй мянган одоо гэр оролтын айл өрх байна гэж байгаа. Эдгэрийг бол өвчлсэн байдлаар бол нэг 30-40% нь бол
ахуйн хэрэглээнд бол хоол цай шанахтай бол энэ газыг хэрэглэдэг. Газ бол цахилгаанаас бол одоо эдийн засгийн хувьд бол нэлээд өндөр ашиг тустай байдаг. Жишээлх юм бол одоо нэг үрх бол сард 30 сая төгрөгийн цахилгааны зардал гаргадаг байхад газ хэрэглэх юм бол нэг 15 болчих жишээтэй. Ахуй хэрэглээнд одоо цай хоолоо бослох. Цахилгааны зардал нь нэг 10 сая, газын зардал нэг 10 сая. Тэгэд 20 сая заасан нийтдээ зардал. Тэгэд 10 сая төгрөгийн хэмнэлт цардаа бол үзүүлж байгаа байхгүй. Тэгээ бол тэр хоол нь бол маш хурдан болно, амттай болно. Гэх мэтлэн бол олон одоо даваа талууд байгаа л да. За шинэ одоо хийн хөдөлгөөрт автэври хэрэгслэлээр бол газын хөдөлгөөрт автэври хэрэгслийг хэрэгжилж байгаа одоо манай хэрэглэгчд бол сайн мэдж байгаа бох ашиг тусын. Дэлхийн зах зээл дээрх газны үнэ буурсантай холбоотойгоор манай дотоодын зах зээл дээрх газны үнэ бол нэлээд буурсан байгаа. Үүнтэй холбоотойгоор бол эдийн засгийн хэмнэлт бол нэлээд их гарсан. Тэгээ энэ дэр бол жишээ татаад ярихад бол нэг 2000 мотортой газын хөдөлгөөрт автэври хэрэгслийг нэг дунджаар бол 100 км-т бол нэг 12-15 одоо литр газ хэрглэж байхад бол эдийн засгийн хувьд бол пүрүүстэй бол яг ижил төвшөнд очиж байгаа. Яг гэхдээ бас өвөл ихэд нь 100 араа багт нэгсэн ойлголт байх уу газ. За яг нь ерөнхийдөө бол тухайн одоо техник бол эдлэлтийн хувьд бол зарцуулах одоо хийн төвшийг зарцуулах эдлэлт бол адилхан. Гол нь бол энэ өвөллийн ялгаа нь бол юун дээр байдгүй гэхлээр тухайн машин одоо нэг байгуулгын гадаа очиж зогсчиход одоо халаах шаардлага, халааж хөдлөх шаардлага гарна. Тэгэхэд бол дор хаяж бол 5-10 минут бол одоо халаах шаардлага гарна. Ингэхэд бол нөгөө газ нь бол зарцуулаа илүү зарцуулаад байдаг. Ийм бол тал бай. Энэ дээрэл бол одоо газ машины мотор арай бага хилэгдэн ч гэдэг юм уу, бензиных нь илүү хилэгдэн гэсэн тийм юм байна уу? Байхгүй. Тэгэхээр би энэ даруй авто машины инженери хөөд. За. Гэхдээ юу яа энэ сая баатраа гэлж юм та халаана гэж одоо сүүлийн үеийн газар ажилтны автомашины LPI гэдэг системтэй болцсон. За LPG LPI гэдэг одоо хоёр системтэй байгаа. Тэгэхээр LPI гэдэг нь шууд насосоор шахаад инжектор дээр очиж шууд асдаг учраас одоо халаах малаах янз бүрийн асуудал байхаа болсон. Энэ асуудал бол 2006 оноос өмнө үүдэлсэн одоо санаатаа байгаа юм аа. Тэгэхээр хүүтэнд асахгүй өгсдөг юм байна. Проблем байхгүй тийм. Одоо ийм машин чинь гадаа хүүтэн бол одоо 2-3 оноо тавьчихвал асдаггүй машинууд бий. Бензин машин ч үгүй, дизель бол бүр ялгаахгүй. А газ машин бол дараа л асахгүй. А машины ашиглалтын заавраар л ажиллаулахад аль аль нь л одоо яаж асгасаа шалтгаална л да. За нэг зочин аваадах юм. За та шууд утсаар холбогдлоо. Танд 1 минут хугацаа байна. Асуултаа тавьж болно. Би уучлаарай. Би түрүүний ярьж байгаасаа утсаасаа яаж би тэр хүүтгээд хэлчихэ. За ингэж сая таатер болооныг угаах уу бохор асуулт гэдэг 2-3 мөгийн асуулт нь хариулах шиг боллоо. Сайн та нар өгчөө ерөөсө крантай өгөн. Крантгүй бодоо босож асуулт авахгүй. Эхний шаардлагыг танай компани тавих хэрэгтэй байхгүй. Тэгэл хэн ч тийм крантгүй. Ерөөсө авчихсан бол крант болгоод асууж өгдөг гэж хэлж байгаа. Ерөөс нь цэвэрхэн танай компани цэвэрхэн өдр шар сүүлийн шар хамтын юугаар хангаж байгаа болооноор тийм цэвэрхэн авч явсан буцаагаад яг ингэж цэвэрхэн авч өгөн шүү. Би бохирдуулсан бол манай авахгүй шүү. Шаардлага тавьчихсан бол би гэрээсээ бодоно та газ маа дуусангууд нь айдаа сайхан цэвэрлэх гэж гэрүүлээ хон сайхан цэвэрлүүлээд ачаад авчих юм шүү. Ийм юм танай компани ерөөсөө сул явах байхгүй юу. Тэгээд дээрэс нь дахны чинь тэр юу ч юм даа юу. Тэр одоо болон тарж байгаа байшин сай дээрэс нь 130 борооны бас хаажчихсан. Өвөл өөр хөлдөө хүмүүс тэр өөртөө үнэхээр хэцүү байна гэх. Эний миний чи жоохон бас нэг янзлаад танай компани үнэхээр хариуцлахгүй одоо ийм юм анхаасан манай монголчууд юу хэнийхүү юм хэнийхүү чигээр нь ингээд явуулах юм бол газтай буруу хайцаа тэгээд дэлгүүрээд ингээд юм. За 1 минут болчихлоо. Ха ингээд саяын хэрэглэгч бол зөв яд чинь. Гэхдээ болдоо хадгалах байр бол ерөөсөө задгай байх хэвээр. Дээрээ сарвчтай. Тэргээр бол одоо бараг нарнаас хаах юм юу та. А ер нь боллоор дээр ус хоолж байвал бүр сайн. Яагаад? Амдаа одоо боддоонтой хий боддоо хатгалах одоо эскалатны тийм нормын дүрэн байдаг. Сэрийн дулаан битүү байж болохгүй. Сэрийн агаар дандаа сэлгэж байдаг ингэж салхилж байдаг тийм байх хэвээр юм.
Тийм. А зүгээр манай одоо хийц нэглэх өрөөмөрөө бол та ер нь танд хандаж хэлий. Маргааш та манай дарганы боллоон цэнэглэх өрөөнд ороод өөрийнхөө боллооныг одоо яаж цэнэглүүлж вэ? Хэрвээ та дутуу цэнэглүүлсэн байж магадгүй шүүд тэр жин дээр хүмүүс яаж боллоон цэнэглэж байгаа гэдгийг бол манайхны зөвшөөрөлтөөр орж хараад таныг одоо нейлоны уцтаар оруулахгүй та даавуу уцтаар очсон байх ёстой. Хэрвээ нейлоны уцтаар бол танд тусгай нөмрөг өгнө. Тэр нөмрөгийг нөмөрч ороо та боллоон цэнэглэж байгааг хараараа. Тэгээд яг 10 кг, 15 кг-ыг цэнэглэж байна уу гэдгээр бас та өдөрөө одоо хараж харсан дээрэ гэж бодож байна. Хамгийн гол нь өчнө очих хэрэггүй. Тэгээд нейлоны уц бол ингээд одоо хүн хөдөлгөөт эндээс нь гал гараад очихсан. Тэр үед хий алдсан орчинд байх юм бол гал гарах ийм асуудалтай. Тэгэхээр би уурчлагын хөдөлгчөөс нэг хүсэлтээр нэг төрүүчийн бас нэг хэрэглэгчийн асуултанд хариулъя. Тэгээд сая боллооныг бол дуусчихъя. Тэгэхээр боллооныг бол манайхын аль болохоор ингэж байгаа. Тэгэхээр таны зөвлөгөөг авъя. Энэ одоо энэ ЭРСН телевизийн шууд нэвтрүүлэг явуулж манай хэрэглэгчд ийм сайхан саналаа гэлж байгаа бол туулийн их баяртай байна. Ганц компанийн өмнөөс ус одоо манай бусад яаж явах хэрэглэгчд харж байгаа бидний ажилд бол ингэж хэрэглэгчд үйлдэл үүрэгтэйг нь гэхдээ бол хэрэглэгч нийт хэрэглэгчтэй хандаж хэлэхэд манай яаж явах хэрэглэгчд бол олон улсын стандартыг хангасан энэ бүгд нарах хятад ард улс уу солонгос улсад үйлдвэрсэн боллооныг импортлож хэрэглэж танд үйлчилж байгаа. Тэгэхээр энэ боллооноо саяхан хэрэглэгчийн хэлснээр хэрэглэж та бүхэн бүгдээрээ одоо хичээгээ тэрийг угааж дээр нь одоо тос энтер асахгүйгээр цэвэр хэрэглээрэй гэж та нарыг уриалъя. ЭРСН СН телевизэнд баярлалаа. Тэгээд тэр нэг хэрэглэгч ярьж байгаа л хөлх газ гэж өнөөдөр пропан бутан буюу пропан бутааны холимогийн Орсын холбооны улсын Сибур Интернэшнл болон Орос Нефт компаниас бид нар нийлүүлж хэрэглэж байгаа сертификаттай хөлх газ гэж ерөөсөө байдгүй. Өнөөдөр бол бас нэг зарим нэг ухамсар муутай тийм хүмүүс ярьж байгаа юм да. Нэгнийхээ компани муулахын тулд энэ хөлх мөлх гэж ийм PR явуулдаг компаниудыг бол заагаасоо хаанаар бид нарын үгэнд битгий итгэе. За нарийн сонсож байгаа та шууд утсаар холбогдлоо. Аа. За та асуултаа асуугаарай. Энэ дашаанч сая түр газны асуултыг ярих гэдэг юм л дээ. Юурээс нэг бидний гурван ярьж магадгүй шүү зүгээр тэр байгалийн газ гэж байгаа тэр Оросд байдаг. Тэрийг авчир дараад энэ үе хэвтасыг бодлын нэг хара хогноос харгаж авсан муха бодлын өнхий тийм тэр дашаанч гэдэг чинь тийм гараад идэх юм шүү. Өнхий хамхаа үнэтэй гэсэн хэр тэрүү хоолцай хийх юм бол тэр чирээс өөр Монголын баг өвөл явагч банкны өмнө хамгаа 5 хэсгийн хамаг бутраа гаргаж авсан тэр газрыг хэрэглээд байгаа биш үү? Асаагуур масаагуурс байдаг юу чи тийм ухаа үнэхтэй шүү дээ. Тийм. Энийг нь шалгаж өгөх гол нь тэр байгалийн газрын хэсгийн ухаа хорноос мос тэр гүйж хэсгийн баас шиг гаргаж авсан газ нөө асаагуур масаагуур. За би танд хариулъя. Одоо шууд хариулъя. За. За. Одоо шууд хариулъя. Тэгэхээр энэ газ бол би хэлсэн танд пропан бутан гэж өнөргүй байдаг. А гэхдээ газыг бусдад хэрэглэгчдэд мэдрүүлэх аюулгүй байдлыг хангахын тулд дэлхийн бүх орон одоо газ үйлдвэрлэгч нар өнөр нэмдэг муухай өнөр. Тэр өнөрөө мэдэрчээж одоо хүн бүр хий алдаж байгааг мэддэг ойлгодог. Тэрнээс зориултын хий нэмдэг. Одоо тэр зажигалгын хийж байгаа газ бол бутан газ. Тэр бутан газыг бол бүх одоо бутан авыг бутан пропан авыг пропаныг бид нар бол авдаг. Энэ бутан газ бол угаасаа дээрээс тийм өнөр хийцсэн байдаг юм. Түүнээс бол одоо яадгийн юунаас одоо нөгөө ялгацснаас гаргадаг газ одоо Украин биогаз. Биогаз гэж байдаг. Тэр биогаз ч гэсэн гарахтаа цэвэр гардаг. Өнөргүй. А тэгээ тэрэн дээр нь өнөр хийж одоо ингэж технологийн өөрчлөлт хийж биогаз гэж одоо ер нь Монголд энэ биогаз хүн газ бол газ даа явчих байгаа юм. Манай шинэ тухайн акцан байдаг юм уу танаа одоо шингэрүүлсэн хийн энэ холбоо. Одоо биогаз хийх ийм боломж ер нь байдаг юм. Энэ талаар ер нь судалгаа шинжилгээ гэдэг нь ямар төвшөнд болж байна. Тэгвэл одоо өхрийн бааснаас л гаргаад авчаа гэж. За энэ хотын нөгөө аймшигтай өнөртэй цэвэрлэг байгууламжаас чиртэл гаргаж авч болно да одоо түлшээ. Өхрийн уг нь бол манай эрдэмтэд доктор биогазын талаар одоо
Яагаад докторын зэрэг хамгаалсан хүмүүс байдаг юм байлаа. Тэгээд үүний гаргаж ирэх үедээ Монголын нөхцөл нэлээд өндөр задалтай. Хүйтэн үлэр ихтэй. Тийм их тулаан биш. Энэхүү юмтэд бол дандаа биогаз хэрэгж байгаа. Тэгээд тэгэхээр бол тэр оронд бол ашигтай, манайд бол ашиггүй болоод. Зөв. За тэгэхээр бидний түрүү ярьлаа та. За Улаанбаатар хотод ингээд тэр ах өгөн гэхэд бол одоо 20 байгаагийн үлдснээс нь жоохон ядарч талын чултхнаа их бол энэ утасах боломжтой гэдэг. Өөр ямар одоо үйлдвэр ачхуудэр яг энэ газыг ашиглаж болох вэ? Одоо бид нар дөнгөж эхэлсэн үлгийтэй наснаасаа бол газын энэ холбоо бол өнгөрчөөд явж байгаа юм байна. Одоо ямар ч хэлсэн 18 аймагт бүгдэнд одоо газсан колонт бий болсон уу? Тийм бий болсон. За болчлоо. Одоо цаашдаа дараагийн шат юу гэж болох юм? Дараагийн шат бол угаасаа сая таны хэлдэг агаарын бохирдлыг багасгахад зөвхөн одоо хадаалтын системд газыг одоо хэрэглэх. Мөн одоо олон давхар хорон суултанд хадаалтын системд нь болон давхар хэрэглэхэд одоо хийх төв шиг хэрэглэж байна. Энийг бол зөвхөн хяач хэрэглэгчд нэлээ шийдэх асуудал биш. Энэ бол нийслэл болон бусад аймгийн төвүүдийн одоо ерөнхий төлөвлөгөөний газар ерөнхий архитектор бүгдээрээ нийлж байж одоо нэг шийддэг. Дэлхийн улс орнд бол ерөөсө төрийн бодлогоор үнийг зохицуулж хамтдаа төр богод хувийн хвшнийх нь нийлж одоо нэг шийдэж байсан юм. Шийдчих байгаа юм одоо зүйлээ. Одоо манай практикта Юнигаз, Горгаз одоо Дашванжид өдрөл бүх л одоо оршин холбооны усаас гасан хамт бүгд адилхан. Тэрээ оршин холбооны хаттаас авдаг гэсэн юм байхгүй байх. Тэр байх. Хаттаас одоо газ хаттад үнэтэй штэ. Аа. Тийм. Хаттад өөрсдөө газ гаргах юм. Хаттад өөрснөө оршин холбооны усаас газ авч байгаа. Нефтэ боловсруулаад газаа үйлдвэрлэж байгаа. Газ бол газ л та. Пропан, бутан бол пропан, бутан. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол энэ ойрын одоо хэдэн жил гэдэг юм 10 хэдэн жилийн түвшний салбар өвчлөд бол одоо дандаа болсон холбооны усаас хийж байна. Оршин холбооны усын нөөц хийх байт газ нь. Тэр бол одоо төгсгөлгүй. Төгсгөлгүй. Тэр бол газ гэдэг бол ингээд үргэлж байгальтай бол үүсчихэдэг бочих тийм ээ. Одоо нүүрстэй адилхан юм биш юм ба штэ. Нүүрс бол нэг үсэд одоо 3800 мянган жил болжод нүүрс болж байдаг. Тэгээ газ бол үргэлж гарч байдаг. Тэгэхээр ирээдүйд бол өөрөөр хэлбэл Монголд газны үн хямдарна гэж ойлгож болох уу? Ер нь хямдрантаа ирээдүйд миний бидний тооцож байгаагаар бол Монгол улс өөрснийхээ газыг олборлно гэдэгт бол би хувьдаа ихтэй байдаг. Одоо шинэ газар ажилладаг машин дэлбэрсэн тохиолдолд Монголд байна байхгүй юу? Байхгүй. Одоохондоо байхгүй юм. Манай хэрэглэгчид зөв хэрэглэж байна. Төв хэрэгжилж байгаа. Яг нь бензин машин шатлах бол зөндөл байдаг. За нэг сүүлчийн үзэгчээ аваадахыг. Тэгэхээр та шууд утсаар холбогдлоо. А асуултаа 1 минут багтааж тавихгүй юу? Сайн байна уу? Сайн байна уу та? Сайн. Газит гарсаж ирж байна уу? Бас Монголд ич бас тэгээд агаарын бохирд хамгийн зүүн үзэж байгаа юм шүү дээ чи тийм ээ. Та жоохон чанга ярихгүй юу? Алло. А таныг сонсож байна та жоохон чанга ярихгүй юу? Газ ус босч ирүү утаанаас салаад энэ ч нэг босч байна. Бас хэзээ ч гэсэн бас нэг цөөхөн хийж ялан баярлж байна. Энэ хөтлөгч юм гэдэг хүн бэ? За би шудрагийн фронтын тэргүй арслан гэж юм байна. Арслан? Тий. За өөрө Германы улсын бай Германд амьдарч ирсэн үү? За би Германд сургууль төгссөн. Хоч нар бүгдэнд гарчсан Герман улс. Аа. Нэр хамтсан хүмүүс чинь дандын сүмж хүний төлхөө. Юуны ойлгосонгүй? За та манай зочинтой холбоотой асуултаа тавихгүй. Тань дамжсан танил явах манай 10 жилийн өмнө. А за. За газ ууд бид юм чинь нөө цуу юм чинь зарим ус буруу ярьчих дээр хойлох үүсэх тэр их хойлохгүй хаанаас мэдэх юм бэ? Тэр харин танах нэг ганц утгатай нэг юм байгаа шүү. Гатны дах их бохор байдаг кран хөдлөх тал байгаа. Энийг яаж анхаараа? Хүн алдаагүй юм гэж яхаа алдаатай байж болно. Энэ чинь заавал энийг нэг дандаа дардсан замаар явна гэж байхгүй шүү дээ. Зарим усуудад нэг хачи хачи юм ярьж байгаа. Энэ зүгээр хагас дардсан дээр сурцгийг юм чинь дэжээ явна шүү дээ, тийм ээ. Заа би танаагаар хамт болсон. Амжилтсэн юм. За баярлалаа. Өнөөдөр тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт Монголын шингэрүүлсэн хийн аж ахуй үйлчлэгчдийн холбооны удирдлагын дарга Баатар жив мөн Монголын
шингэрүүлсэн хий аж ахуй эрхтний холбооны гүйц захирал Баатар Дооч нар оролцож байна. Нөтвүүлгийг шударгагийн фронтын дэргүй арслан бий хөдөлж байна. Энэ нөтвүүлэг маргааш өдөөс хойш давтагдана. Аа би мөн өөрийн YouTube сайт дээр байгаа A59go мөн Facebook-ийн Чингсан гэсэн энэ Facebook-ууд дээр аккаунт дээр тавигдчих юм аа. Ингээд нөтвүүлэг дуусахад 3 минутын хугацаа байна. Бид за энэ гац нийтлэр биш нэг цагийн хооронд бүгдийг ярьж амжихгүй нь ойлгомжтой. Юу дутчих вэ? 3 минутын хугацаад хоёрт байж гин. Үзэгчтэй хандаад энэ газтай холбоотой. За газ нь пилигдэг байдаг юм уу? Газар асдаг машины талаар байдаг юм уу? Эсвэл энэ талаар хэлэх зүйлүүд байвал. А юуны ЭЛСН телевизийн хамт олондо агарын бохирдлыг багсгад санаа зовж явдаг юм байна та бүхэн. Энэ удаа нэвтрүүлгийг санаачил шууд нэвтрүүлэг бид нарыг хүрсэнд их баярлалаа. Та нарын ажилд өндөр амжилт хүсье. Цаашдаа ч гэсэн энэ Хиамчхой эрхлэгчтэй холбооны одоо бид хоёр үндэслэлгэн бид хоёр гэлээд манай удирдах зөвлөлийн гишүүд байгаа тэд нарыг бас үржин гэж энэ ярилцлагандаа оруулаарай гэж хүсэж байна. Тэгэхээр ер нь бол миний хувьд одоо хурдан хэлий дараачиг үе одоо баатар дөрөлт үлдээ. Тэгэхээр одоо сая сүүлчийн хэрэглэгчийн одоо ярьж байгаагаар бол тэр алдаа төгтгэлтэй асуудлуудыг манай компанийн диспетчер хугацаа бол байр хүлээж авдаг та бүхэн хэрэгжүүлж та бүхэн тэр бүтгэлийг байр хэлж байгаарай. А хоёрдугаард нь одоо манай Монгол улсад зөвхөн одоо хийн түшиг л одоо хэрэглэж хэрэглэгч та нартаа иргэдтэйгээ нийл засгийн газартаа нийлж ингэж л одоо утаанаас салах юм шүү гэдэг ард иргэдтэй хандаж хэлж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн засгийн газар их хурлын асуудал биш. Энэ зөвхөн хин аж ахуй хэрэглэгчдийн асуудал хийж байгаа хэрэгтэй асуудал биш. Нийт Монголын ард түмнүүдээр энэ түшиг зөв хэрэглэж хамтдаа урагшилцгаая гэж та бүхний уриалж байна. Энэ зөвхөн Дашванжил компани ашиг хийх гээд байгаа юм биш гэж хэлээ. Тийм, энэ бол бид нар улс орныхаа төлөө хийж байгаа ажил. За, тэгэхээр бол манай Баатар Жов дарга сая хэлж гээд нийт ард иргэдэд хандаж, би бас нийт ард иргэдэд бас хандаж нэг зүйлийг бас хэлхийг хүсэж байна. Тэгээд ер нь бол энэ бид хүн ер нь амьдрах хугацаанд бол өөрийнхөө одоо амьдрал ахуйг өргөжлүүлэх явцад энэ байгаль дэлхийгээ ер нь бол өөрөө ирэхгүй сүйтгч байдаг юм. Жишээлх юм бол одоо дулаан одоо байш шөнийг өгдөг дулаан байхын тулд бол нүүрс түлж гал түлж одоо энэ агаарт бол хортхи хайж байна. Тэгэхээр бол энэчнээс юу хэлэх гээд байна гэхээр иргэд маань бол энэ бол Монголын нөхцөл орчин нөхцөлд одоо тэрийг хэрэглэхгүй байх тийм боломж нөхцөл бол одоогор бол алга байна. Гэсэн хэдий ч манай иргэд бол энэ агарын бохирдол гэдэг зүйлээс одоо ангид ба ангижрахын тулд бол бүгд бол энэ газ хийг бол аль болохоор л хэрэглэж байгаасаа гэж л хэдэ хэлий да. За баярлалаа. Тэгэхээр үнээр шиг хямдруулах хэрэгтэй, тоног төхөөрөмжөө сайжруулах хэрэгтэй, гэрээ дулаалах тэр боломжийг гаргаад ирэх юм бол ард түмэндээ зүгэл хямдхан юм руу орох нь олно. Баярлалаа үзэгчдээ. Ингээд манай өнөөдрийн нөтрүүлэг дууслаа. Та бүхэнд баярлалаа. Аа баярлалаа.